Agilent Demo Center-ийн лаборатори эрхлэгч Оюунсул байна. За, та бүхэндээ яг Demo Center болон лабораторийн дээд бэлтгэлийн өрөө нь хэрхэн зохион байгуулалттай байдаг, та бүхэнд ямар мэдээлэл өгөх боломжтой гэсэн бүх мэдээллүүдийг та бүхэнд өгөхөөр хүргэж байна. За, манай дээд бэлтгэлийн өрөө маань болохоор хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүдээр тоноглогдсон. За, пестицидийн үлдэгдлийн шинжилгээний дээд бэлтгэлийг яг энэ өрөөнд хийгддэг байгаа. За, пестицидийн үлдэгдлийн шинжилгээн дээр илүү нөгөө уламжлалт болон MNS аргачлалуудыг хэрэглэж дээд бэлтгэлийг хийдэг байсан бол бид нар Европын стандартыг оруулж ирснээрээ QuEChERS-ийн аргачлал буюу илүү богино хугацаанд бодитой үр дүнтэй, нарийвчлал сайтай үр дүн гаргах боломжтойгоор дээд бэлтгэлийг хийх процессуудыг бол хийдэг. За, тэгэхээр энэ сургалтанд та бүхэн маань лабораторийн яг зөв зохион байгуулалт нь ямар байх вэ? За, хөдөлмөр аюулгүй байдлуудыг ямар мэдээллүүдээс хаанаас яаж авах вэ? За, дээд бэлтгэлийн яг процессыг өөрсдөө гардан гүйцэтгэлээр хийж үзэх. За, тэрнээс илүү дэвшилтэт байдлаар илүү богино хугацаанд яаж үр дүн гаргаж авч байгаа талаар бүх мэдээллүүдийг олж авах боломжтой байгаа.